انت تشيلي ناقص شغل. ب ب ب دور دور غير من اتير كارت هيجري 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 هيكس يعني يا مروكي في بايرسا والساكس تشيلي ناقص وينجي بوتكو بيحتاج كوتشن كاميرا ستيتي مومنت بايرسا بايرسا باي جنبيكس اه Cherry Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Cherry. Happy birthday to you. What's up? Oh, yeah. Oh, yeah. Дайлистэй чи нэрээ. Яа. Хацараа. Ай сэрэмө. Заавна. Момтэй уу. Турс өдрөм дүрж байгаа л алцах юм биш. Санаж байна. Гайхгүй. Зон дээр нэг сол яваадах юм. Таасан бишээр үү. Тийм бэ. Маши харагдахгүй байх юм. Банк цагаад гээд бараад баг кемпэн. Оо би авлаа. Яс тий байтай. Наа түр шигчсэн дэ боллоо. Үзүү тоорна баягаар авлаа түр нүр атлаа. Бид яваа шүү.